германуудаараа юм баяа орон мөртлөө ингээд энэ борооны хавсыг ингээд татчихна хашруудулаад энэ их намагтай газар байна. Ингээд айгүйх ус тогтсон. Тэгэд ингээд шууд ухаад борооны хавсыг ингээд татцсан. Тэг энэгээр тарай ногоо талбай малбайгаа услан. Ийм ажилсаг байна да. За энэ тогруунууд байна. Хараа. Тогруу. Сайн харагдах нь би их хоол байна. Тэгээд би сайн татсан л та нэш нөгөн. За түр баяртай. На уусаар ажилласаг байж сайхан хөгжин шүү дээ. Тийм учраас ятгатаа ингээ барааны хавсыг өрсөхгүй татдаг болвол манайх шиг та 365 хоногт нар тусдаг сайхан газар ногоо өрслүүлээд өөрсдийнхээ гараар тавьсан эрүүл хүнсээ эцгэт гоё юм да. За тэгээ та бүхэн нэг сар хараа. За сар хараа. Энд ч сар гарч байна. За энд нар тусч байна. Нар харуулхад хэцүү юм. За түр баяртай.